зам тээврийн хөгжлийн сайд Бат Эрдэнэ Бүгд Найрамдах Хятад улсын Бээжин хотноо Бүгд Найрамдах Хятад улсын тээврийн сайд Лишапын урилгаар ажиллаад ирсэн. Тэгэхээр энэ тухайн мэдээллийн дэлгэрэнгүй та бүхэнд хүргэхээр зам тээврийн хөгжлийн сайдыг бид студидтэй оруулаад байгаамаа. Танд өдрийн мэнд хүргэе. За өдрийн мэнд хүргэе. За тэгэхээр айлчлалынхаа тухай тодорхой мэдээллийг эхлээд үзэгчдэд хүргэхгүй. Ер нь тээврийн салбарт Бүгд Найрамдах Хятад улстай хамтрах ямар онцлог хилцээрүүд сая уулзалтын үеэр болсон бэ? За тэгэхээр ер нь тээврийн салбар маань одоо ер нь бүс нутгийн хөгжлийн асуудалтай холбогдоод уялдаад орон нутгийн улсын хөгжлөлтөд уялдаад ингээд ер нь бол хөрш улстай бол нэлээд өргөн хэмжээнд бол хийх ажиллах юм шаардлага гарч байгаа. Тэгээд орчин үеийн хүрээнч тэр урд өмнө бид нар ажиллаад ирсэн ер нь бол хоёр улсын хоорондын тээврийн тухай хилцээрүүд байгаа. Энэ хилцээрүүдийг нэн тэргүнд бол сайжруулах. За тэгээд мэдээж Монгол улсын маань хүрээнд бол төмөр замын асуудлууд, авто замын асуудлууд, дамжин өнгөрөх тээврийн асуудлууд гэдэг бүхэл асуудал маань урд төрчтэй манаас холбоотой байгаа. Тэгээд энэ хүрээндээ одоо үйл ажиллагаагаа сайжруулах, өргөжүүлэх хүрээнд бол уулзалтууд маань болоод ирлээ. Тэгэхээр энэ удаагийн айлчлал бол Монгол улсын ерөнхий сайдын айлчлалын өмнө хийгдэж байгаа бэлтгэл ажлыг хангах хүрээнд хийгдсэн гэдгээр онцлог. Тэгэхээр яг ямар тодорхой хилцлүүд бас шийдэгдвэ? Ялангуяа одоо бомбын салбарт бол хэд хэдэн тодорхой шийдлийг уулзалтын үеэр, айлчлалын үеэр бас хилцсэн. Тэгэхээр нэгдүгээрт одоо улс орны хэмжээнд бид нар үйлсэн дамжин өргөх тэвлэлтийн асуудлууд яригдсан. За гурван улсын ерөнхийлөгчдийн хүрээнд Ташкент улсад Ташкентд зурсан гэрээ байгаа. Энэ гэрээний хүрээнд бол нэлээд ажлууд бол хийгдэх. Тэгэхээр энэ дамжин өргөх тэвэрлэгийн асуудлыг хоёр улсын хүрээнд хийгдэх ажлуудын хүрээнд нэлээд одоо багцлсан уулзалтууд хийсэн. 2014 онд Ши Цзиньпин дарга Бүгд Найрамдах Хятад улсын дарга Ши Цзиньпин Монгол улсад айлчлахдаа хэд хэдэн хилцэрүүдээр бол шинжсэн юм одоо гэрээнүүд хийсэн. За энэ гэрээний хүрээнд бол нэн тэргүүнд Монгол улсаар бол төмөр замаар тантаа холбогдох энэ бомбын асуудлууд бол яригдсан. За энэ бомбын үрэнд бол бидний өнөөдрийн тээвэрлэлийн гол асуудал юу төмөр замын гол асуудал яригдж байгаа. Гашуун сухатын бомб, за бичгтийн бомб, шивэрэн, аршантын бомб гэх мэт ийм дөрвөн бомбын асуудлууд яригдсан. За саяны айлчлалын үрэнд бол энэ бомбуудаас гашуун сухатын бомб дээр бидний нэлийн одоо ач холбогдол гэж бас ярилцлаа. Жишээ нь гашуун сухатын бомб дээр бол холбоотын цэгүүд бол өнөөдөр хүртэл тохиролцоог байгаа. Тэгэхээр бид нэр төмөр замаа явуулах одоо нэг одоо чухал шаардлага байгаа шүү дээ. Тэгээ энтэй холбоотойгоор ядчил бид нэр төмөр замынхаа магадгүй хөрөнгө оруулалт аваад төмөр замаа хийлэхэд нөгөө холбоотын цэгээ бол нэг төрөнд бол одоо хийх шаардлага юу тохирох шаардлагатай. Тэгээ энэ хүрээнд бол ярилцлаа. Тэгээ мэдээж хэтийн талаас бол энийг бол ажлын хэсэг гаргаж авал хоёр талаас нь бол аваад үзэж ярих гэж байна. Нөгөө талаар бид нэр төмөр зам маань Улаанбаатар төмөр зам өмчөхөө нэг том одоо гол магистрал төмөр замтай шүү дээ. Тэгэхээр энэ төмөр замын маань урд ирээн бомбын хүчин чадлын асуудал нэлийн одоо ярах шаардлагатай. Тэг өөрөлдвөл хүчин чадлын нь сайжруулах. Тэр зүмаа одоо нүүрс төмөр өдр гэх мэт чинь нурмаг ачаан дээр бол хүлээж авах юм бомбын хүчин чадлыг нэмэгдүүлэх шаардлагатай. Хоёрдугаар энэ хүчин чадлыг бид нэмэгдүүлэх хүрээнд бол Бүгд Найрамдах Хятад улстай ханг мандлын бомбыг бол ашиглах талыг одоо бас ярьлаа. Өөрөвлөвл одоо бидний урагшаагаар гарч байгаа бомбынхоо хүчин чадлыг 2 бомбт бий болгох. Төмөр замын 2 бомбт бий болгоё. Нэгдүгээрт нь бол ирээ, нөгөөх нь ханг мандал гэх мэт гэж 2 бомбт болгож ирнэ. Гарах хүчин чадлаа бол нэмэгдүүлээ гэсэн зүйлүүд. Ханг мандал бомбын одоо гарцыг шинээр нээснээр ямар боломж давуу тал бүрдэхээр яг энэ ажил бас хизээ тодорхой үр дүнд хүрч ажил хэрэг болохоор байгаа. Тэгэхээр бид нэр хоёр улсын маань үндсэн баримт бичиг одоо төмөр замын хилцээрүүд байгаа л да. Энэ хилцээрүүд хүрээд бомбуудынхаа цэгүүдийг хамгийн дөрөнд бол тохирох хэрэгтэй. Бид нэр урд нь дөрвөн бомбын асуудлууд яригдсэн бол одоо тав дахь бомбын асуудлыг ярилаа. Үүнхээр бидний тээврийн хүчин чадлыг нэмэхийн тулд ханг мандлыг бол төмөр замын олон улсын бомб толгож ашиглах зүйтэй юм байна гэдэгт бол хоёр тал бол сая бас нэг ойлголцод бол төрлөө. Таван толгой гашуун сухат чиглэлийн төмөр замын хувьд бүтээн байгуулалтын асуудлыг хэтийн талаас хөрөнгө оруулах боломжтой гэдэг тал дээр санал илэрхийлсэн юм лээ энэ талаар. Тэгэхээр хөрөнгө оруулалтын хувьд бол бид нэр авто зам дэж тэр төмөр зам дэж тэр хоёр талынхаа бол үйл ажиллагааг бол нэгтгэж уялдуулах бол шаардлагатай. За энэ замаар тугаан бомбтоор энэ замаар ямар хэмжээний ачаа гарах уу? Хятад талдаа одоо ямар хэмжээний борлуулалт байх юм ч гэдэг юм. Манайх ямар нийлүүлэлт байх юм ч гэсэн энэ талынхаа үзүүлэлт бол хэд хэдэн одоо бомбын асуудлууд бас яригдсан да хэд хэдэн тээвэрлэлтийн асуудал. Ер нь бол хоёр улсын хооронд дамжин өнгөрөх тээврийн хүрээнд авто замын асуудал бас дахор төмөр замтайг бол зэрэгцээд орж байгаа. Жишээ нь ханг мандалтай бол бид нэ дахиад бол таван толгойгоос ханг мандалууд авто зам зайшгүй
тавих шаардлагатай. Энийг бол бас сая энэ хүрээнд ярьлаа. Дээрээс нь гашуун сухатын хүрээнд бол сая одоо энэ дутуу ихтсэн байгаад автсан төмөр замаа явуулъя. Эннийхээ зэрэгцээ дахиад бол автсан бол явуулъя гэдэг. Нөгөө төгөр төмөр замын хувьд бол хэдийн талаас бас санал тавьж байна. Ер нь бол тантлогоо бол ямар хэмжээнд одоо хамтарч ашиглах юм бэ? Хамтарч ашиглах одоо танаа талын санал ер нь юм байна. Бид бол цогцоор нэгдүгээр бол тантлогоог хэрхэн ашиглах, хэдийн хэмжээний тон нүрс бол гарах бол нийлүүлэх болцоо тэ. Энийг ямар тэмдэглэлээр хийх юм? За тэгээ борлуулалт болоод операторын хэмжээнд бол ямар одоо үргэлжийн байнгын ханга одоо нүрсээр бол хангаж ах энэ тогтолцоо бол бид нэр хэлээд ярих хэрэгтэй юм аа. Өөрөөр хэлбэл төмөр зам бид нэр тодорхой хэмжээний хамтарсан хөрөнгө оруулалт ороод хийлээ гэх тохиолдолд урт хугацаанд ямар нийлүүлэлтийг та нар хийж болох хэвээр. Өөрөөр хэлбэл төмөр зам ашигтай байх хэвээр шүү дээ, тэ. Тэр утгаараа бол нийлүүлэлт нь төмөр замын ачаагийн бол батлагдах болох талаас цогцоор нь бол ярих гэсэн нэг юм саналыг бол үс ярь. Нөгөө төгөр бид нэр тав сар хэлээ засгийн газрын тэргуун маань 4 сард ер нь ажиллахаа бол төлөвлөж байгаа. Тэгэхээр бидний одоо тэврийнхэн талын асуудлууд болон бусад асуудлуудаар бол бэлтгэл ажлын хүрээнд одоо нэлээд асуудал ирлээ л дээ. Гол гэрээ бол бас тэр үеэр зургах. Тэр үеэр зургах ёстой гэж бодож байна. За, нисгийн салбарт хэрэгжих бас томоохон ажлуудын талаар тодорхой мэдээллийг солилцлоо. Ялангуяа Монгол хятадын хооронд агаарын шин хаалга нээх асуудал бол сая энэ удаагийн альчлын үеэр бас хилцээний төвшөнд төрлөө шүү дээ. Тэгэхээр нисгийн салбар гэдэг маань ер нь ажил жуулчлалыг бол нээх одоо том хаалга шүү дээ. Тэгэхээр Монгол улсын хувьд бол тэр тусмаа хоёр том улсын хооронд байж байгаа энэ улсын хүрээнд бол хоёр талынхаа бол ажил жуулчлалыг бол нааш нь татах нисгийн тоог нэмэгдүүлэх бол нэн зайшгүй шаардлагатай. Тэгээ энэ үрэн дээр бол одоо бүгд намжигт та тусдлуу нисч байгаа нислэгийн тоог бол нэмэгдүүлээ, слот одоо буюу одоо зөвшөөрлийг бол нэмэгдүүлээ гэдэг ийм саналыг тавилаа. Хоёрдугаарт хоёрч газараар бол бүгд Монгол улстай гөр дамжин өнгөрж байгаа нисэх хаалгыг бол нэгс ийм саналыг бол тавилаа. За энэ дээр бол бас нэлээ одоо хоёр талаас бол санал бол нэгдсэн. За гуравдугаарт одоо шир код буюу одоо бүгд юу арь чанаага тэр одоо арь чанарын нэр дээр нисдэг ийм одоо нисгийн одоо юу вэ? Тэгэхээр энийг бол ашиглая одоо шир кодыг бол ашиглаж нисдэг үйлдэх. Энийг бол их олон жил ярьж байгаа. Тэгэхээр энийг бид нар хоёр талаасаа бол яриад бас тодорхой хэмжээнд бол судалж шийдвэрлэхэд бол татгалзах зүйлгүй гэдэг тал дээр бол бас тохиролцож байна. Ажилчлалыг хөгжүүлэх тал дээр одоо Монгол улсын хувьд хятад руу маш их олон гарцсан шүү дээ. Ялангуяа Мяд компани Чэнду Гуанжу хот руу бас ингэ чиглэлд нисэх юм боломжтой. Энэ тал дээр бас хамтарч ажиллаач гэдэг саналыг хэлчихсэн. Энэ юу нь ямар шийдэл төрөхээр байгаа вэ? Ер нь бол энэ тодорхой хэмжээ бол шийдэгдэж байгаа асуудал. Удахгүй бол Чэнду Гуанжу бол Мяд компани бол нисэн. За ер нь нисгийнхэн тоог түрүү хэлсэн нисгийнхэн тоог бол нэмэгдүүлээ. Одоо 2019 онд бүгд нэр төдөд улсын шинэ нисэх бодлол байгуулагдана. Тэгэхээр магадгүй тэнд бол хоёр төрлийн нисэх одоо нисэх компани асуудал бас яригдах. Ер нь бол эсотийн хэмжээг нэмэгдүүлэхдээ нисгийн тоогоо бол нэмэгдүүлэе гэдэг саналыг бол бидний талаас тавьж байгаа. Энэ маань бол буцаад эргээд Монгол улсынхаа ажил жуулчлалыг бол нээж нэг тал дээр бол том алах юм болох хэвээр. Таныг Хятад улсад аль бишний айлчлал хийх үеэр Аз Номхон далайн бүс нутгийн тээврийн одоо нисгийн салбар хариуцсан сайд нарын чуулган боллоо шүү дээ. Тэгэхээр энэхүү чуулган одоо Монгол улс оролцсноор бас ямар ач холбогдолтой? Чуулганы үеэр хилцсэн бас гол асуудлын тухай тодорхой мэдээлэл өгөх. Ер нь бол бид бүс нутгийн хөгжлөлөө бол нэлээд одоо өөрсдийн дуу хоолойг бол гаргах Монгол улсынхаа одоо тээврийн бодлогыг бол таниулах тал дээр бол нэлээд ажиллах шаардлагатай. Ер нь тгийж ажиллаж ирсэнд энийг бол улам өргөжүүлэх хэрэгтэй. Өнгөрсөн 12 сард би одоо Москва хотод айлчилсан. Москва хотод бол Евразийн тээврийн 7 хоног бол одоо чулуулцсанд оролцсон. А сая бол одоо энэ бүгд нэг чатад ус энэ нуухан Аз нуухан далайн тээврийн сайд нарын уулзалтанд орлоо. Энд тэгэхээр бид нар энэ бүс нутгуудаа бол тухайн салбараараа тухайн жишээ одоо бол иргэн нисгийн салбар бол ямар хэмжээнд явах хэвээр гэдгийг бол тэнд ярьж байгаа. Бид тухайн Аз одоо нуухан далайн бүс нутгадаа иргэний нисгийнхэн хувьд ямар оролцоо байх хэвээр юм, ямар бодлого барьж байгаа юм бэ? Тэдний стандартын дагуу, тэдний одоо бодлогын дагуу Монгол улсад ямар хэмжээний шинжил хийх хэвээр? Магадгүй бид нар өөрсдөө илүү урд нь бол алхаж явах, илүү бол анхааралтай төвд нь байх талын бодлогыг бол хамтарсан бодлого одоо босруулж тэнд нь бол илүү дуу хоолойд оролцох нь бол маш чухал. Ингээд бидний өөрсдийн нэгдүгээр нь техник технологи мөн сайжруулах, хоёрдугаар нь олон улсын нислэгүүд их хоорондын хамтын ажиллагаа бол өргөжих юм ач холбогдолтой. Тэгээ энэ утгаар бол бид нар бол сая орж басаа өөрсдийнхөө
Монгол улсынхан бодлогыг бол танилцуулж бас үг хэлчихэд гарсан. 18 оны хувьд манайд шинэ нисэх онгоцны бодол ашиглалтанд орно. Тэгэхээр шинэ ашиглалтанд орох нисэх бодлыг яг энэ олон улсын хэмжээнд яригдж байгаа бодлоготойгоо уялдуулах тал дээр тэр орчныг нь бүрдүүлэх одоо нөхцөл бий болж байна гэж үзэж байна. Тэр сая илтгэлдээ 50 сая илтгэлдээ бол бас энэ талынхаа зүйлийг нэлээ өргөн оруулж ирлээ. 2018 онд бид нар шинэ нисэх бодлоо болно. За бидний цаашдын зорилго бол бас бүс нутагтаа тодорхой хэмжээний хаб болгож ашиглах гэсэн юм бодлого зорилготой. Аялал жуулчлалын хувьд зорчих тээврийн хувьд ачаа тээврийн хувьд бол бас нэг тийм буудлаа одоо төвлөрсөн хав болгоё гэсэн ийм бодлого байгаа. Энэ бодлогыг бол бид нэр тавьж байгаа. Тэгэхээр энэ тавьж байгаа олон улсын стандартууд ямар байх хэвээр энэ дээр бол бас үйл ажиллагаа уйлдуулж номхон талаан орнууд бидний одоо анхаар энэ тавьсан саналыг анхааралтын төвдөө бол бас авч хамтран ажиллаашаа гэсэн ийм саналыг бол жишээ сая тавилаа л дээ. Таны альчлын үеэр бас 70 салбарт хамтран ажиллах гарын үсэг зурсан. Тэгэхээр энэ гарын үсэг ямар ач холбогдолтой юм? Одоо энэ салбарт хамтарч ажилласнаар Монгол улсын хувьд бас ямар боломж бүрдэж болох вэ? Тэгэхээр бүгд найрамд хятад улсаас бидэнд бас тавьсан нэг томоохон одоо боломж нь бол 70-аад гарцсан Монгол улсын хувьд бүгд найрамд хятад улсаа дамжиж 70-аад гарах энэ боломжийг бол ашиглаач гэсэн юм хэлцээр бол байгаа. Тэгээ энэ хүрээндээ бол бид нар 70-аад тээвэр хийх бий болох 70-аад одоо гарц бомбтуудыг ашиглах. За нөгөө төгөр бол 70 хамтын ажиллагааг бол сайжруулах гэсэн ийм ажлыг бол хийж ирсэн. Тэгээ энэ дээр бол цаашдаа үйл ажиллагаа нэмэгдүүлэх гэдэг утгаар 70 тээврийн харилцаа. Ер нь бол бүх салбаруудын хүрээнд бид нар бол хамтран ажиллах бол гэрээ байдаг. А 70 тээврийн хувь 70 салбарынхаа хувьд бол хамтран ажиллах одоо хилцээр бол байхгүй. Тийм болохоор энд бол хамтарч ажиллах биеиндээ тус дэмжлэг үзүүлэх бодлого стандартаар нэгтгэх гэсэн ийм одоо гар юу хилцээрт бол сая бол гар ус зүйлээ. За нөгөө төгөр сая гэхдээ бүгд нэг хатад улсын бомбтын ойролцоо бол Монголын далбат онгоц ус эндсэн ийм одоо харамстаар юу боллоо үйл явдал боллоо. Тэгээ энийг бол бас бидний цааш цаашдаа энэ үйл ажиллагаанаас бол одоо хамтран сэргийлэгч гэдэг юм хамтарч ажиллах урьдсан сэргийлэх энэ ажиллагаанд бол саяны бидний зурсан одоо хилцээр мөн бол нэг том ач холбогдлох юм хилцээр болсон. Ер нь манай улсын хувьд далайд гарцгүй. Тэгэхээр далайн тээврийн салбарт одоо бусад улс орнуудтай хамтрах гуравдагч оронтой хамтарч ажиллах тал дээр бас ямар бодлого барих хэрэгтэй байгаа вэ? Жишээ нь сая бидний айлчлалын бас нэг арга хэмжээ нь бол тэнцэн тэх одоо чөлөө төсвийн бомбыг ашиглах асуудал байж байгаа. Ер нь бол бид нар хойд хөрстөөсөөр урд хөрстөөсөөс далайн бомбуудыг ашиглах тухайн улсын харьяа бомбууд дээр бол газар авч ашиглах магадгүй түрээслэх өшөө ус тэнд байж байгаа ажиллаж байгаа одоо аж ахуйн нэгжүүдтэй хамтарч ажиллах нөгөө нүрсээ гаргах нөгөө одоо аж Монгол үйлдвэрсэн бүтээгдэхүүнээ гаргах гэдэг юм ийм зүйлүүд хийх өрн болцоотой. Тэгээд сая бол бид нар тэнцэнд бомбт дээр Монгол улсын одоо харьяа бүхий 10 га газар байдгийн шүү дээ. Энийг бол бид нар нэлээд олон жил бол ашиглаж чадаагүй ирсэн. Тэгэхээр энэ газараа бид нар Монголынхон төмөр замын харьяанд бол бас ашиглах бүрэн эрх юм бол өгөө. Тэгээд сая очиж одоо тэнцэн бомбын ардын засгийн газартаа бол хилцээр хийж за энэ бомбын захиргаатаа уулзалтаж энэ үйл ажиллагаагаа цаашаа авч явъя. Тэнд ойр хэдэн жилд бол чөлөөд бүсгсэн байдлаар бол их том том бомбууд том том аж ахуйн нэгжүүд үйл ажиллагаа хийгээд эхэлж байна. Тэнд өөрсдийн их бараа бүтээгдэхүүн зарах төвийг бий болгож чөлөөд бүс болон аливаа татвараас бол одоо хөнгөлөлт эдэлж байна. Тэгэхээр тэнд яагаад Монгол улсын үйл ажиллагаа явуулах хамтарсан ч байдгийг ийм компани байж болохгүй гэж. Ер нь бол хятадын талын 51%-тай Монголын талын 49%-тай ийм компани байгуулахар бол төлөвлөлт ажиллаж байна. Тэр газрыг манай улс яаж ашиглах боломжтой? Давуу тал нь юу байх вэ? Одоо ямар боломж бий болж байна гэж харж байна. Тэгэхээр ер нь бол далайн тээврийн том одоо урсгалыг бүгд нэг татвар бол бас гарсан бүс ба зам гэсэн одоо бодлого биш шүү дээ. Энэ бодлоготой үед бол Монгол улсын хувьд бол хөгжлийн зам одоо хөтөлбөр бий болгосон. Тэгэхээр энэний нэг хэсэг нь бол далайн тээврээр явж байгаа энэ том ачаа урсгалыг Монгол улс руу оруулж ирэх одоо Монгол улсын одоо хорой замаар тээврлэх гэдэг асуудал байгаа хөөд. Тэгэхээр тэнцэн гэдэг нь маань өөрө одоо нодлонгийн үзүүлэлт дээр хэд бол дэлхийд хоёр дахь одоо далайд эргэлтээр хоёрт орж ирсэн. За энэ жил бол жоохон багасаа доошо орж байгаа юм байна. Ийм хэмжээнд ажиллаж байгаа том бомбыг бид нар ашиглах, далайн тээврээр орж иж байгаа бараа бүтээгдэхүүнийг тэнд нь босруулах. Магадгүй одоо Монгол улсаас очих барааг тэнд нь одоо хав байдлаар бол борлуулах гэдэг юм уу? Эсвэл босруулах үйлдвэр барих гэдэг юм. Ийм болцоо байж байгаа. За баярлалаа танд. Үзэгчдээ бид та бүхэнд за зам тээврийн хөгжлийн сайд бүгд нарын захидтад дард улсын Бээжин хотноо
бүгд найрамдагт дард улсын тээврийн сайд Лис Японы урилгаар ажиллаад ирсэн. За айлчлалын хүрээнд ямар ямар асуудлуудыг шийдвэрлсэн тухай тодорхой мэдээллийг ярилцаж хүргэлээ.